Хулгын хилцэн батлах гол хуулиудын нэг нь боловсролын тухай багц хуулийн төсөл юм. Засгийн газраас 2021 оны 6-р сард боловсролын ерөнхий хууль болон холбогдох бусад хуулийн төслүүдийг улсын хуралд өргөн мэдүүлсэн байна. Хуулийн төслүүдийг хилцүүлэхэд бэлтгэсэн ажлын дэд хэсэг ажлын явцыг улсын хурлын дарга зандан шатарт танилцуулжээ. Боловсролын багц хуулийн төслүүдийг хилцүүлэхэд бэлтгэх нийт 7 ажлын хэсэг байгуулагдаад байгаа маа. Эдгээр ажлын хэсэг 29 удаа, ажлын дэд хэсэг 58 удаа хуралдсан байна. Боловсролын багц хуулийн хүрээнд боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын байнгын хороо болон боловсрол шинжилгээ ухааны яамнаас 26 хилцүүлгийг хамтран зохион байгуулж, улсын хурлын гишүүдээс 16 удаагийн хилцүүлэг зохион байгуулагджээ. Харин улсын хурлын даргын 161-р захирамжаар шинжилэгдэн байгуулагдсан ажлын хэсгийн хүрээнд ажлын дэд хэсэг хуралдаж, боловсролын ерөнхий хуулийн төслөөр 75 хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслөөр 6 зарчмын зөрүүтэй санал хурааж, найруулга редакцийн засваруудыг хийж байгаа талаар ажлын хэсгийн гишүүд танилцууллаа. Одоо сүүлийн энэ боловсрол дээр гарч ирж байгаа одоо personalized learning одоо гэдэг нь бол хүүхд бүрийн актив дэвшлийг мөшгөс судалдаг нэг юм үнэлгээний тогтолцоо болоо одоо шилжих юм зайлшгүй шаардлага бий болсон байна. Энэ нөгөө бидний яриад байгаа PISA, бидний яриад байгаа Cambridge болгоноос яг энэ тогтолцоо байдаг. Тийм учраас энэ үнэлгээний тогтолцоогоо ер нь одоо өөрчлөё. Ер нь орц, явц, гарц гэдгээр нэг үнэлт сурдаг нэг юм болгоё. Хүүхдийг дарааны тэгш боломжоос одоо олгож яг хүүхд бүр дээр одоо ингээ мониторингийн мөшгөс судалгаа явуулж тэр нөгөө нэг амьд дээр байгаа 20 хүүхэд 20-аа өөр төвчнөөс эхэлж байгаа шүү. Өөр төвчнөөр дуусж байгаа шүү. Арааны, барааны одоо энэ онцлогоонуудыг хийдэг нэг энэ үнэлгээний тогтолцоо л байгаа одоо шилжих зүйтэй юм байна. Ингэжээч одоо үр дүнд цорилсан боловсрал одоо чанартай боловсралтын асуудлууд яригдах юм байна. Манай улсын ерөнхий боловсролын сургалт академик мэдлэгт суурилсан байдаг. Энэ уламжлалт байдлын өөрчлөлтөд сурагчдын үнэлгээний тогтолцоо болон багш бэлтгэх тэдний хөдөлмөр хөтэмжийг үнэлгээтэй холбоотой харилцааг анхаарах мөн захим шилжил зэрэг бодлогын зорилтуудыг хөндөж боловсролын ерөнхий хуулийн болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдэд дээрх чиглэлүүдээр оруулж байгаа зарчмын өөрчлөлт шинжилтийн үзэл баримтлалыг танилцууллаа. Тэр энэ хуулиар бол бид нэн онлайн зайн сургалтыг бол хууль ёсны болгож баталгаажуулж байгаа. За энэний үр дүнд ямар үр дүн гарах хэвээр вэ гэхээр хөдөө болон хотын хүүхдүүдийн одоо мэдээлэл авах байдал бол тэгш болж эхэлэх юм байна. Энэ хуулийн зорилгын нэг том агуулга нь бол энэ хот хөдөөгийн зөрүүг арилгах. Одоо энэ сан боловсролын санхүүжилт бол асуудал. Боловсролын санхүүжилтийн шилжилт өөрчлөлт бол бүгдээрээ эдийн засгийн баталгаатай байж хийгдэнэ. Тэр эдийн засгийн баталгаатай байхын чиглэлд нь бол сургуулийн өмнөх боловсролд бол жишээ нь гэхэд 3 дахь санхүүгийн их үүсвэрийг гаргаж өгч байгаа. Улсын хурлын дарга зандан шатар энэ хуулийг улс орны нөхцөл байдал хэрэгцээ шаардлагад тулгуурлан бодит амьдралд нийцүүлэн боловсруулж батлах шаардлагатайг онцгойлон сануллаа. Бид хөгжлийн томоохон төсөл хөтөлбөрүүд ярьж хувийн хөвчлээ дэмжих бодлого баримтлалтай хэдий ч үнэн хэрэгтээ ажиллах хүчин мэдлэг мэрэгчлэлтэй боловсон хүчин дутагдaltaй байна. Энэ бол боловсролын асуудалд онцгойлон анхаарах шаардлагатайг сануулж байгаа хэрэг юм гэлээ. Тэрээр боловсролын ерөнхий хуулиар баг дунд ахлах болон ихтэй сургуулийн боловсрол мэрэгчлийн сургалт зэрэг тус салбарын бүхэл төвшин ялгаатай байдлыг нэгт уялдуулан зохицуулах учиртайг дурдж эдийн засаг нийгэм санхүүгийн бүхэл арга хэрэгслэр боловсролыг дэмжих хэрэгцээ нөхцөлийг бүрдүүлэхэд анхаарч ажиллахыг зөвлөсөн юм. Дундын багш, ахлахын багш гэдэг дугаар энэ тогтолцоонуудыг хэрэгж харъя. Одоо бид нар нэг хүүхдийг нэг багшд нэгээс 5 дугаар ангид даатгаад ингээ орхичихвол а гэтэл тэр нэгээс 5 дугаар ангийн хүүхд нь суур одоо боловсрол тэнд явах хэрэгтэй байтал нэг багш бүх математик байгалийн ухааны хичээлүүд зааж байгаа гэдэг бол энэ бол бодлоо бид нар гурж байгаа асуудал. Тэгэхээр бид нар нэгээс 3 дугаар анги дээр яг баг ангийн багш 4 5 6 дугаар анги дээр бол байгалийн ухааны мэрэгжлийн багш нараар энэ хичээл заалгах одоо энэ тогтолцоолыг бид нар шилжих. Ингээд суураа сайн тавих хэрэгтэй юм байна гэж харж байгаа. За тэгээд ахлахынгийн багш нар дээр бол бид нар магистр багш. Ер нь бүх багш нарыг бид нар магистр болгоё. Тэгэхгүй бол одоо бакалавр багш нар бол ахлахынгийн төвчөнд бакалавр зааг юу байгалийн ухааны хичээл зааг гэдэг хүндрэлтэй. Энээс болж одоо энэ хичээлийн хоцрогдлууд үүсэж байгаа учраас нэг ийм баг дээр а юун дээр ахлах дээр бол одоо ингээд нэг ийм багшийн төвчөнд ийм нэгэн ур чадвар шаардсан ийм одоо тогтолцоонуудыг хий. За тэгээд боловсролын багц хуулийн төслийн анхны хилцүүлгийг эрт 7 өнөгт боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын байнгын хороогоор хилцүүлэх хурлын тавтай байна. Монгол Ардын